Ер нь энэ санхүүжилтийн үед ямар нэгэн байдлаар эмнэлгийн эмч ажилтны цалин мөн урамшууллыг одоо өгөхгүй байх хэмжээнд өнөөдрийн байдлаар санхүүгийн тийм доголдол үүсэж байгаа. Тийм учраас энэ дээр бол яг тэр санхүү мөнгөтэй холбоотой биш, яг тухайн эмнэлгийн эмч эмнэлгийн ажилтны одоо энэ удирдлагын зохион байгуулалт үйл ажиллагаанд ер нь дургуцлаа илэрхийлж, ер нь цаашдаа нэг зүг болох ёстой гэдэг энэ байр суурийг илэрхийлж гэнэ гэж ойлгосон. Тэгэхээр бид нэр эрүүл мэндийн яамнаас цаашдаа эмнэлгийн тусламж үйлчлэгийг тасалдуулахгүй явуулах үүднээс энэ дээр богино хугацаанд энэ зүг арга хэмжээнүүдийг авч ажиллаа гэдэг энэ одоо бичиг тушаалыг ер нь нийслэлийн эрүүл мэндийн газарт хөргүүлж байгаа. Энэ дээр богино хугацаанд нийслэлийн эрүүл мэндийн газар дээр нь ажиллаад тодорхой шийдэл шийдвэрүүдийг богино хугацаанд гаргаж ажиллахгүй бол эмнэлгийн тусламж үйлчлэгээ тасалдах эрсдэлтэй байна гэж харж байгаа. Тэгэхээр энэ дээр цаг алдахгүй дараа дараагийн арга хэмжээнүүдийг авч ажиллах ёстой гэж харж байгаа. Тэгээ энэ зүгээр одоо эрүүл мэндийн даатгалын сангийн нөхцөл байдал хүнд байгаа гэдэг зүйлийг би ихсүүлээ энэ сарын сайд болсноос хойш ярьж байгаа. Энэ маань өөрөө эргээд 2021 оноос хойш даатгалын сан төвлөрөх ёстой мөнгө төвлөрөөгөө явуулж 218 тэрбум төрчихсөн. Тийм учраас эрүүл мэндийн байгууллагуудад гүйцэтгэлийн санхүүжилтийг зарим нэг зүйлүүдийн хязгаарлаж байгаа. Гэхдээ цалин мөнгө урамшууллыг хязгаарласан зүйл ерөөс огтосоо байхгүй. За зарим нэг байгууллага нийгмийн даатгалын шимтгэл төлөх ёстой мөнгийг өөр зүр зарцуулсан ч юм уу нэг тиймэрхүү зүйлүүд бас байгаа юм байлээ. Тэгэхээр энэ асуудлууд дээр яг өнөөдөр даатгалын сан хүнд байгаа хэдий боловч цалин мөнгө урамшууллыг тавьж чадахгүй юм шиг очиг байгаа л гэдэг хэлээд байгаа.